Нэг хоёр. За сайн байцгаана уу. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн форум 2019-д хүрэлцэн ирсэн эрхэм хүндтэй баялаг бүтээгчид болон жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчид та бүхэнд энэ чухал өдрийн мэнийг хүргэе. За энэхүү форумыг баялаг бүтээгчдийг дэмжих холбоо болон хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам хамтран энэхүү 2 дахь жилдээ зохион байгуулж байгаамаа. За тэгэхээр энэ удаагийн жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн нэгдсэн форум тогтвортой хөгжлийг хангахад жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчид сэдвийн дор зохион байгуулагдж байгаа. За энэхүү форумд Монгол орны өнцөг болон үрээс баялаг бүтээгчид, за мөн жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн төлөөлөл хүрэлцэн ирснээс гадна бодлого тодорхойлогчид, бодлогыг хэрэгжүүлэгчид, за төрийн холбогдох байгууллагуудын эрх бүхий албан тушаалтнууд хүрэлцэн ирснээрээ бас онцлог байгаа юм. За ингээд цаг зав гаргаж энэхүү форумд хүрэлцэн ирсэн та бүхэндээ бас талархснаа эхлээд илэрхийлье. За тэгээ энэ удаагийн жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн нэгдсэн форумд хүрэлцэн ирсэн хүндтэй зочдыг бас та бүхэнд танилцуулъя. Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн бат тулгыг төлөөлж, за Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Зандаугийн холд хүрэлцэн ирсэн байна. За мөн түүнчлэн Улсын хурлын гишүүн хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд улаан хүрэлцэн ирсэн байна. За мөн түүнчлэн дефакто институтын үүсгэн байгуулагч эдийн засагч Жаргал сайхан хүрэлцэн ирсэн байна. За баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Баяр хүрэлцэн ирсэн байна. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны жижиг дунд үйлдвэр хоршооны бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга Эрдэнэ сайхан хүрэлцэн ирсэн байна. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн захирал Батцэг хүрэлцэн ирсэн. За мөн нийслэлийн прокурорын газрын ерөнхий прокурорын орлогч Насанбат, Айлтгай тэмцэх газрын урьдчилан сэргийлэх соён гэгэрүүл хилцээний дарга эрхэлсэн комиссар Дулмсран, за зээлийн Батландаалтын сангийн гүйцэтгэгч захирал Батбаяр, за үндэсний аж үйлдвэрийн зөвлөлийн гүйцэтгэгч захирал ерөнхийлөгчийн орон тооны бус зөвлөгч Жаргал сайхан, сангийн яамны худалдаа авах ажиллагааны бодлогын хилцээний дарга Бацул, за мөн он шийдэл төрөмс байгууллагын гүйцэтгэгч захирал Эрдэнэ очир нарын эдгээр хүмүүс бас хүрэлцэн ирсэн байна. За ингээд та бүхэнд бас товч танилцуулгыг хэлхэн зүйтэй авах гэж бодож байна. За баялаг бүтээгчдийг дэмжих холбоо жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийг нэгтгэж анх 2014 оноос хойш үйл ажиллагаагаа явуулсан. За энэ жил 5 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. За өнгөрсөн жилийн хувьд жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн анх дугаар форумыг бол зохион байгуулсан. За энэхүү форумдаас жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчид ирж үгээ хэлж саналаа илэрхийлсэн. За энэ форумын үр дүн бас чамлахааргүй байсан гэдгийг онцолж хэлэх хэрэгтэй. За ялангуяа Монголын жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчид энэ салбарын бие даасан тусгай хуультай байгаагүй. За 12 жилийн туршид энэ хуулийн тухай ярьсаар өнгөрсөн 2019 онд бас жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих тухай хууль гэдэг бие даасан хууль батлагдаж гарсан.
За энэ хуулиндаас өнгөрсөн форумд оролцсон баялаг бүтээгчид жижиг дунд үйлдвэрлэлийн үйлчилгээ эрхлэгчдийн гаргасан санал санаачлага нэлээд өндөр хувьтай тулсан нь өнгөрсөн форумын бас нэг гол үр дүн гэж хэлж болно. За түүнээс гадна жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн үйл ажиллагаанд өнгөрсөн жилийн форумд оролцогчдод бас нэлээд шүүмжлэлтэй хандаж цөөнгүй саналыг хэлж байсан. За энэхүү саналууд бас дээрх сангийн үйл ажиллагаанд олон нийт хяналт тавих, үйл ажиллагааг сайжруулах, өнөөдрөөс үйл ажиллагаанд ил тод нээлттэй болоход чухал үүргийг гүйцэтгэсэн. За үүнээс гадна баялаг бүтээгчдийг дэмжих холбооны төлөөлөл өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэлийн үйлчилгээ эрхлэгчдэд төлөөлж энэ сангийн төсөл сонгон шалгаруулах комиссд орж ажиллаж байна. Өөрөөр хэлбэл тэднийг төлөөлж байна гэсэн үг. За энэ бол өнгөрсөн форумаас гарсан өөр нэг чухал үр дүн гэж онцлон хэлж болох юм аа. За ингээд өнгөрсөн жилийн форум ийм үр дүнтэй байрсан. За энэ жил бол форум доктортой хөгжлийг хангахад жижиг дунд үйлдвэрлэлийн үйлчилгээ эрхлэгчдийн оролцоо сэдвээр 2 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. За тэгэхээр өнгөрсөн жилийнхаа бас ажлын алдаа хоног ярилцаад энэ жил бас цаашдаа хэдийгээр хууль батлагдсан ч гэсэн дагалдах журмаараа оруулах саналууд бас олон байгаа гэдгийг үйлдвэрлэлийн эрхлэгчид хэлж байгаа. За энэ тухай ярилцах учраас бас нэлээд чухал арга хэмжээ гэж би бас онцолж харж байна. За ингээд дээр хэлсэн 12 жилийн хугацаанд яригдаж бүтэн 1 жилийн туршид маш олон саадыг туулж гарч ирсэн жижиг дунд үйлдвэрлэлийн үйлчилгээ эрхлэгчдийг дэмжих хууль гарах хүртлээр бас багуу саад бэрхшээлийг туулсан байдгаа гэдгийг хэлсэн. За ингээд үүнтэй холбоотойгоор бас бид бяцхан видеог бэлдсэн байгаа. За ингээд энэхүү видеонд та бүхэн анхаарлаа хандуулна. Чадах уу? Харамсалтай нь их хурлын гишүүд тэр бүмийг жилийн 3% үедээ авсан шүү дээ. Би тань мартсан. Хин ч хариуцлага хүлээгээгүй, хин ч өөрчлөгөөгүй. Хин ч ёс зүй гэдэг зүйлийг гаргаж хийж чадсангүй. Өнөөдөр бид нэр ийм л хүмүүсээр Монгол улсын хувь заяаг ирээдүйн хойчоо даалгаж нийгмийн шинжилгээг эдгээр хүмүүсээс хүлээж шít. Уушлаарай. Биднэрт алдаа. Залуучууд бид нэр сонгуулаа өгж байгаа хүмүүс нь ийм хүмүүсийг сонгоч. Тэгэхээр хэний алдаа? Бидний алдаа. Тэд өөрчлөхгүй байхгүй бол Монголын төрөөс их хурлын эрхэм энэ 20 гишүүдээс бид өөрчлөлгүй. Учир нь бид таныг сонгосон учраас бидний буруу юм. Ерөөсөө энэ нийгмийн хөгжил тэгсэлтэнд тэднийг сонгосон хүмүүс буруутай. Тэмээ бид нар буруутай. Монгол улс оронд эзэн болооч гэж тэдгээр хүмүүсийг сонгосондоо бид нар харамсах ёстой юм. Одоо удахгүй бид нар шалгалтын дүнг тавина. Харин дүнгийг ахиад тавиад өгөөч гэж та нар хэлэхгүй байгаа юм шүү дээ. Их хурлын гишүүд гэдэг эрхэм цолыг авсан шигэ хамгаалж чадаагүй юм чинь шалгалтанд оноход бэлэн биз дээ. Бас энэ жижиг үйлдвэрийг хөгжүүлэх сангаас түрүү өндөр албан тушаалтны зээл авсан олон үйлдвэрлэгчдийн боломжийг хулгайлсан энэ асуудал дарагдаад өнгөрчих гээд байна уу? Дунд үйлдвэрлэлээс зээл авсан нь зүгээр зээл байсан гэдэг. Зарим нэг остор тайлбарлалт тийм үү? Зарим нэг нь энэ бол одоо хэвийн үзэгдэл шүү дээ гэдэг. Бид бол хууль зөрчсөн гэдэг тийм. За зарим нь бүр их хурлын танхимд их хурлын гишүүд авах гэсэн хууль хийхгүй байсан. Тэгсэн бол тийм хууль байхгүй ч бид нар авах зөвшөөрөлтэй гэсэн тайлбарлаж ирсэн. Жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн хөрөнгийг зориулт тусаар ашигласан асуудал бол өөрөө эрүүгийн гинт хэрэг шүү. Яг одоо жижиг дунд бизнес эрхлэгчдийг төлөөлж байгаа тэр нэг төрлийн байгууллага нь ямар байгууллага юм бэ гэдгийг хэлэх боломж бий юу? Хөгжлийн шинжилгээгээд эдийн засгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг тийм ус байгууллагыг сонгож бүрэлдэхүүнд бол баталсан байгаа. Тэр яадаг байгууллага уу гэдээ асуугаад. Ямар учиртай байгууллага? За санхүүгийн үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллага Монголд ангатагч гэж болохоор үйлдвэрлэгчдийн нэг хашгирмгасан байгууллага өгч тааш та. Баялаг бүтээгчдийн цагаад ороогүй. за тэр хэлчихгүй байна. Наад хэдэн төсөл шалгаруулсан бол тэрийг сони хөвөлдөр гаргаад тавьчих. Нуухан байхгүй шүү дээ. Тамар би төлөөд өгч нөө. Заяа хэрвээ тийм би хэлсэн. Захан тэгээд нэмээд 2 тэрбум төгрөг өгчөө. Танаа болон наргүй гишүүн та хоёрын
төрсөн дүү жижиг дунд үйлдвэрүүд дэмжих сангаас зээл авчээ. Тэр авсан гэдэг нь бол юу? Тэг авсан гэдэг нь. Зээл авах үед одоо миний болон миний эхнэр одоо тэр компани нэг ширхэж хувьцааг эзэмшдэг байсан. Өмнө нь байсан. Байсан юм уу? Яг хизээ байсан. 2016 онд байсан. Тэрнээс хойш энэ компани хувьцаа авахгүй. Та жидүүгийн зээлээ төлсөн үү? За. Ярьслага авах гэтэл хамгаалагчдаараа хүрээлүүлээд огт үг хэлэхгүй байна. Авсан компаниудыг нийт болгочиход ямар шалгуураар авсан юм? Унсан компани ямар шалгуураар яасан? Хүмүүстэй хамтарч байгуулсан, үүсгэн байгуулсан компани энэ зээл авсан байна. Эхнэр бол энэ компаниг үйл ажиллагаанд оролцох нөлөө өгч байгаа ажилтнтай. Энэхүү одоо хөнгөлөлтөө зээлийн хугацаанаас өмнө албан ёсоор төлөе гэдэг энэ шийдвэрийг бол гаргасан. Дорн тухайлт компани бол авсан юм байлээ. Эргэн төлөлтөнд уламжлалаараа явж байгаа. 2010 оноос хойш би тэнд ажиллаагүй. 16 оноос их хурлын гишүүн болсон. Тэгэхээр би энэ ажлууд ямар ч хол байхгүй. Залуучуудтай нийлсэн баг хөрөнгө оруулалт хийсэн олон төслийн юмуд байгаа. Түүнээс биш бусад хүмүүсийг ангаар их олон том компани эзэмшдэг. Нөгөө нэг тэгшвэл гэдэг юм чинь хаана байгаа юм бэ? Энэ өрөөгөө хөлж өөрөө тийм заалттай шүү. Хин нэгэн чи албан тушаалаа ургуулсан ашиглаж давуу байдал бодож болохгүй ч заал. Энийг бид нар гинтэрэг гэж ингэ тооцож байгаа. Тэгтээ зэрэг бол энэ хүмүүс бол ягаргүй байхгүй албан тушаалаа ургуулсан ашиглаж бусдыг албан тушаалаа одоо ургуулсан ажиглахад нь хамтран оролцож байгаа ийм хүмүүс. Тийм учраас би энийг гинтэрэг байна гэдэг ингэ оруулж байгаа маа. Одоо жижиг дунд үйлдвэрийн зээл авсан 40 гишүүн байна. Тэрэндээ хариуцлага тооцож чаддгүй ийм арчаагүй парламенттай байснаас Тэ холбоотой ерөөсө бүхий л бүтээгдэхүүнийг Монголдо хийх хүчин чадалтай үйлдвэрийг нээх зорилготойгоор хөнгөлөлтөө зээлэнд хамрагдахыг хүссэн боловч одоо 3 жил дараа л бүтээгүй. Би цалиндаа багтдаг. Би үйлдвэрлэгч юм уу? Тэмцэж юм уу гэж. Ард түмэн биднээс олон янзын хариуцлага, эрүүгийн хариуцлага, зөрчлийн хариуцлага гэж байдаг мөртлөө дөрөв өндөр албан тушаалтнууд улсын хурлын гишүүд хариуцлага хүлээдгүй юм бэ. Дөрвийн эрх мэдэд албан тушаалыг хүртсэн улс төрчин, улс төрийн андар албан тушаалтан хууль зөрчгөөрөө уучлалгүйснаа хариуцлага хүлээсэн мэтээр ард иргэдийг хуураад өнгөрдгийг бид хүлээж зөвшөөрөх ёстой юм уу? Шаардж байна! Шаардж байна! Нэгж байна! Хариуцлага нэгж байна! Жаргалтай 1600 аж ахуй нэгжин жижиг дунд үйлдвэрийн салбарт хамаарч 800 мянга гаруй хүн ажиллаж байна. За Самбайцхан ажилчин ангийн ахын дүүснараа жил уулзаад ганц ярих энэ сайхан боломж жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан хаавын тэр жижиг дунд үйлдвэрийн сан. Хулгай хар мөртөө. Юу да сайхан яриад авлаа. шантажж тендерээс хаслагаа үзэгдэл нь маш их байна. 17 оны 2 сарын 2-ны өдөр их хурлаас нэг хууль батлаад нэг 4 аж ахуйн нэгжийг 1% татвартай болгосон. Энийг бол би тухайн үед маш их эсэргүүцчихсэн юм байна. Хооронд нь хүмүүсийг ялгалаа. Хөдөлмөр эрхлэлтээр нь гэж ялгаж болохгүй. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нар гэж томьёол багтж байгаа бүх аж ахуйн нэгжүүд 1% татвар төлнө гэсэн бас юм. За санхүү татварын бодлогоор дэмжихээр бид нар энэ сая гамбаа дарга гэдэг. Ер нь энэ жижиг дунд бизнесчдээ 1% татвар болж байна. Энэ бол бүртгэлийн асуудал. Бүр татвар нόλж байна. Өөрөөр дамд хэлбэл болчихсон. Тэгвэл 1% татвар. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд дэмжих зорилготой очдог мөнгө бол та нарт бараг очдгүй. Ёстой банкир болчихсон би 20 жил банкир болчихсон. Айлын 5% татвараар гадаадын бараа орж ирээд бидний бүх дангуун дээр барааг ингээ хураагаад авсан байгаа. Монголчууд хийж чадчих байгаа шүү дээ. Зөндөл юм хийгээд байгаа. Та бүхэн бүгдээрээ хараад биеийг хараад сууж байгаа шүү дээ. Сайдынхаа толгойг хөнгөө хөргүүлждэг энэ тогтолцоо гаж болчихсон юм. 32% мэдээлэлтэй 78% огт мэдээлэлгүй ийм компаниудыг та шалруулсан юм байна лээ. Үйлдвэрлэгчдийн нэр хаш хамгаалсан байгууллага хэрэгтэй шүү дээ. Баялаг бүтээгчдээс яагаад байгаагүй? 24 албан хаагч 1031 төсөл энэ ажлын 20 хоногийн дотор л үнэл дүгнэлт өгөөд ингэж шалгаруулсан нь хэд шудраг явсан бэ? Тендер болонгууд сонсоогүй дуулаагүй компаниуд гарч ирээд дээрээс нь тэр компаниуд
тендерийг бол аваа явчихдаг. Энэ жижиг дундын хөгжүүлэх сангийн зээлээс үүндээ авч үзээгүй, авч үзье гэж маш их хөөцөлдсөн боловч үүндээ төслийнх нь нэрийн ч авч олж уншиж үзээгүй байдгийн байлээ. Өнөөдөр бүгдээрээ үйлдвэрлэгч болоод кадастраар дүүргүүдэд том үйлдвэрүүдэд бий болгоё явж яхад нөгөө жижиг дундын үйлдвэрийн зээл нь олдохгүй явж шин. Одоо яам дээр жижиг дундын төс шалгаруулна гэхэд за яам таньдаг хүн байна. Хамгийн садаа болдгон төрийн төслүүд байхгүй. Ер нь нэг тендер гуйдаг, ер нь нэг одоо ажилгүй гуйлагчингууд гэж ойлгодог. Бид нарыг ажил явууд энэ чинь хошгруулаад энд ингээл нэг бахан зээл өглөө гэж наач үжигээ зогсоох хэрэгтэй шин. Жижиг дунд үйлдвэр үйлчлэгээ эрхлэгчдийн форум 2019 2 дахь жилдээ 2019 оны 9 сарын 26-ны өдөр Улаанбаатар хотод корпоратив зочид бодол зохион байгуулагдана. За өнгөрсөн нэг жилийн хугацаанд ийм зүйл болжээ. Тэгээд энэ бүхний үр дүнд өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчд та бүхний ажил улс ямар байна, энэ салбарын үйл ажиллагаа ямар байна, цаашдаа яах вэ гэдгийг өнөөдрийн нэгдсэн форум дээр үндсэндээ ярих юм аа. За ингээд энэ удаагийн жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчдийн нэгдсэн форумыг аль биесээр нээж өгнө хэмээн баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Баяр таныг тайзнаа урьж байна. За сайн байцгаана уу. Өнөөдрийн арга хэмжээний урилгыг хүлээн авч хүндэтгэн ирсэн зочид төлөөлөгчид мөн одоо нийслэл орон нутгийн баялаг бүтээгчид та бүхэндээ энэ өглөөний мэндийг төшүүлье. За мөн өнөөдрийн манай арга хэмжээг эх орон даяар шууд дамжуулан үзүүлж байгаа үндэсний олон нийтийн телевиз, ТВ-с телевиз, ИТВ телевиз, Masstv-ийн редакцийн хамт олондоо талархал илэрхийлж баялаг бүтээгчийг дэмжин ажилдагт баялаг бүтээгчдийн өмнөөс баярлалаа шүү. Дахин талархал илэрхийлье. За ингээд энэ манай 2018 оны 6 сарын 6-нд жижиг дунд үйлдвэрлэлийн хууль маань шинжилэн батлагдсан. Энэ шинжилэн батлагдахдаа нэлээд саад бэрхшээлүүдийг даван туулж иж батлагдсныг сая дэлгэсэн та бүхэнд үзүүллээ. Бид маш их хилцүүлэг хийсэн. Одоо 2 дахь форумоо хийж гэн. Дээрээс нь орон даяар хийж бүтээж байгаа баялаг бүтээгчдийн хөдөлмөрийг телевизээр 2-2 телевизээр бүтэн 4 жил харуулсаар байтал биднэрт өгөх ёстой мөнгийг өгөхгүй байна. Бидний хүүхдүүд сурах ёстой боломжийг болохгүй байна. Тэгэхээр олон асуудлууд явж байгаа. Энэ асуудлууд дундуур явж явж манай хууль одоо шинжилэн батлагдлаа. Энэ хууль батлагдсанаар журмууд маань бас шинжилэн батлагдах ёстой. Тэгээ 2020 оны 1 сарын 1-ээс шинэ агентлагтай бид болж байгаа учраас цаашдаа энэ алдаа дутагдлыг дахин давтан гаргуулахгүй тулд бид хамтран ажиллах ёстой юм аа. За баялаг бүтээгчдийн дэмжих холбоо үүсгэн байгуулагдсан цагаас эхлэн Монгол улсын өнцөг боломжит баялаг бүтээж байгаа жирийн дунд үйлдвэр үйлчлэгийг эрхлэгчдийг орон даяар сурталчилж мөн тэдэнд тодорхой саад бэрхшээлийг шийдвэрлэхийн тулд тэдний дуу хоолой болон ажилласаар ирлээ. 2018 оны 6 сарын 6-нд 2018 оны 6 сард жижиг дунд үйлдвэр үйлчлэгээ эрхлэгчдийн анх дугаар форумыг зохион байгуулж хуулинд баялаг бүтээгчдийн тулгамдсан олон асуудлыг тусгуулахын төлөө бид хамтдаа Улаанбаатар хотноо цугдарч байсан. Тэгвэл жилийн дараа буюу 2019 оны 6 сарын 6-нд жижиг дунд үйлдвэр үйлчлэгээ эрхлэгчдийн тухай хууль шинжилэн батлагдсан. Яг 1 жилийн дараа 1 өдөр тохиож байгаа нь бэлэг дэмбэрлэж нэг талаараа энэ хууль маань бүтэн жилийн хугацаанд баялаг бүтээгч бид телевизийн хэлцүүлэг нэвтрүүлэг хэвлэлийн баг гурал тэрч байдалгүй жагсаал цуглаан хийж байж олон асуудал дундуур маш их саад бэрхшээлүүд даван туулж энэ хууль маань батлагдсан билээ. 2007 оноос хойш жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийг шинжлэх гэж оролцсон ч улсын хурал батлахгүй өдөө хүрсэн юм а. Энэ хуулийг батлуулах ажлын хэсгийг ахаж ажилласан Ганбаатар гишүүнд бас баялаг бүтээгчдийн өмнөөс талархал илэрхийлье.
Анх дугаар форумыг баялаг бүтээгдэхүүн дэмжих холбооны удирдах зөвлөлийн 4 гишүүн ивент итгэж ажиллаж байсныг бас энэ онцолж хэлэх хэрэгтэй. Яагаад гэвэл жижиг дунд үйлдвэр үйлчлэгээ эрхлэлийн форумыг зохион байгуулахын тулд оюу толгой, Эрдэнэс даван толгой, топ 100 аж ахуй нэгж гэх мэт маш олон газраас ивент итгэлэх хүссэн боловч нэгэн ч ивент итгээгүй. Энэ удаагийн форумыг ч мөн ивент итгэх газар биднэрт олдсонгүй. Компани нийгмийн хариуцлага ухамсарлан жижиг дунд үйлдвэрлэлийн салбарыг дэмжиж ажиллах ёстой гэж ойлгож байна. Том аж ахуй нэгжийг дагаж жижиг дунд үйлдвэрлэлд хөгждөг, жижиг дунд үйлдвэрлэлийг дагаж өрхийн үйлдвэрлэлд хөгждөг замтай юм аа. Харин энэ жилийн форумыг хамтран зохион байгуулж байгаа Хүнс хөдөө аж ахуй яамныхандаа талархлаа илэрхийлье. Монголын эдийн засгийн чуулганд жижиг дунд үйлдвэрлэлийн асуудал огтхон чарагдахгүй явсаар ирлээ. Гэтэл энэ салбарт хөдөлмөрийн насны хүн амын 80-аас илүү хувь буюу 900 мянган хүн ажиллаж байна. Дотоодын нийт бүтээгдэхүүний 17%, экспортын 2.3%-ийг бүрдүүлж байгаа нь туйлын хангалтгүй тоон үзүүлэлт юм а. Жижиг дунд үйлдвэр тулгараад буй 3 томоохон асуудал байдаг. Санхүүжилт, борлуулалт, хүний нөөцийн чадвар. Өнөөдөр баялаг бүтээгдэхүүнийг дэмжих зорилттой олон сангууд ажиллаж байна. Жишээлбэл жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан, сум хөгжүүлэх сан, төлөмөр эрхлэлийг дэмжих сан, орон нутгийн хөгжлийн сан гэх мэт олон сангууд зээл олгож байгаа бөгөөд санхүүжилтийг яг юм хийж бүтээж байгаа баялаг бүтээгчтэй олохыг л бид хүсэж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг тойрсон асуудал тодруулбал баялаг бүтээгчдийн боломжийг хулгайж байгаа үйлдэл нь аймаг суманд хүрснийг авилгаа тэмцэх газрын олон нийтийн зөвлөлөөс өнгөрсөн 7 хоногт мэдээллээ. Мөн эдгээр сангууд бүгд л бичил бизнест зээл өгч байгаа мөртлөө шаардлага нь өдөр шөнө шиг ялгаатай байна. Жишээлбэл би сангаас 20 сая төгрөгийн зээл авахын тулд жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн 38 төрлийн шаардлагыг хангах, эсвэл хөдөлмөр эрхлэлтийн сан, сум хөгжүүлэх сангийн 5-аас 6 төрлийн шаардлагыг хангаж байж зээл авах боломж нэгдэж байна. Эцсийн дүндээ бүгд л ижил төрлийн хуулийн этгээч хүлээ. Санхүүжилт болон шаардлага бүх шатндаа шударгаар хэрэгжээд эхэлсэн тохиолдолд зөвхөн мөнгө олгоод энэ салбар хөгждөггүй гэдгийг олон улсын туршлага хэлээд байна. Ийм учраас борлуулалтыг дэмжиж өгөхийг төр засаг, топ 100 аж ахуй нэгжүүд нийт ард иргэдээ уриалж байна. Бид нийт улс үндэстнэрээ томоохон аян өрнүүлж төр засаг дотоодын зах зээлийг хамгаалж хатуу бодлого хэрэгжүүлж байж энэ салбар босч ирнэ. Бидний ирээдүйн хойч үеийг уулуурхай биш, аж үйлдвэрлэлийн 4 дахь хувьсгалын үр дүнд жижиг дунд үйлдвэрлэлд шинэ боломжууд бий болж ажилтаа орлоготой байлгах илүү боломж нээгдэх юм а. Энэ шинэ боломжуудыг бид алдах ёсгүй. Ингэснээр Монгол улс ажилтгууд ядуурлын төвшнгөө шийдвэрлэх боломжтой. Хөдөлмөрийн насны хүн амын идэвхтэй байдлыг 66%, ажилтгуудлын төвшин 6% хүргэнэ гэж Монгол улсын хөгжлийн үжил баримтад 2030-д усгсан боловч одоогийн байдлаар ажилтгуудад 10.1% төрж өсөд байна. Ажилтгууд ядуурл өсөөр бидний гадаад үр зээл нэмэгцээр л байна. Мөн жил бүр нийгмийн даатгалын шимтгэл өсөж байгаа нь жижиг дунд үйлдвэрлэгчдийн хүний нөөцийн чадварт нөлөөлж байна. Ажил олгогчид болон ажилтан нарын нийгмийн даатгалын шимтгэл жил бүр өссөөр байгааг та бүхэн мэдэж байгаа. Энэ нь том жижиг аж ахуй нэгж ялгаагүй нэг л хууль дүрм үйлчилдэг учраас жижиг аж ахуй нэгжүүд өсөн бойжих ямар ч боломжгүй болж байна. Энэ мэтчлэн яриад байвал хэл, гайл, татвар, мэрэгжлийн хяналт гэх мэт бүхий л салбаруудад хөндлөлт бэрхшээлүүд байсаар байна. Сүүлийн үед яамнаас гаргасан жижиг дунд үйлдвэр зориулагдсан олгож буй онцгой хөнгөлөлтийн зээлийг төрөөс олгож эхэлж байгаач хэн нэг сайд аймаг сумын засаг даргын үзмжээр тухайн зээл шийдэгдэж байгаа нь буруу юм а. Энэ бүхний цаана дахиад хадлах сэргэлэх буурахгүй. Энэ бүх зээлийн үнэлэх явцыг захимаар олгон нийтийн хяналтаар шалгаруулж байгаа нь бас зүйтэй юм а. Банкар олгосон зээлэл шударга явагдаж байна. Мөн улсын их хурлын гишүүд, сайд дарга нар албан тушаал болон мэдээлэл ойр байгаа байдлаа ашиглан жижиг дунд үйлдвэр зориулагдсан онцгой хөнгөлөлтийн зээлийг авсан үйлдэл нь нийгэмд ил болсон нь нэг бодлын сайнс нөгөө талаар баялаг бүтээгчид тохиолдсон
хар өдрүүд байлаа. Тэм учраас баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдах зөвлөлийн шийдвэрээр дахиж ийм асуудал гаргуулахгүй байхын тулд мөн шинээр байгуулагдах агентлагтайгаа ойрхон хамтарч ажиллахын тулд шинээр гарах гэж буй журмуудад өөрсдийн сандлыг тусгуулахаар өнөөдөр бид энэхүү заатанд хуран цуглаад байна. Баялаг бүтээгчид бид 30-аад хувийн хүүтэй зээлээр бизнес хийх гэж, ажлын байр нэмэгдүүлэх гэж өнцөн өрөөсөн юм шиг л зүтгэж ирлээ. Бүх юм нэгээс эхэлдэг, бүх бизнес жижигээс эхэлдэг гэдгийг жижигээс эхэлдэг. Бид одоо нью либерализмын нийгэмд амьдарч байна. Энэ нийгэм нь чөлөөт эдийн засгийн нийгэм бөгөөд гадаадын бараа бүтээгдэхүүн гайлгүй чиглэлээр чөлөөтэй Монголын зах зээл нэвтэрч ирсэн нь жижиг дунд үйлдвэрлэл төдийгүй үндэсний томоохон үйлдвэрлэлүүдийг хөгжихөд хүндрэлтэй байна. Эцэст нь баялаг бүтээгч бидний дотоодын зах зээлийг хамгаалж өгөхийг хүсэж байна. Мөн баялаг бүтээгч бид шударга нэмийг хүсэж байна. За ингээд өнөөдрийн жид дунд үйлдвэрлэгчдийн форум 2019 арга хэмжээ нээсний мэдэгдэе. Форумд ирэлтээр оролцож байна. Баярлалаа. За одоо тайзнаа ерөнхийлөгчийн хамгаалын газрын дарга инх холд таныг урьж байна. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч, баялаг бүтээгч та бүхэн өнөөдрийн зочдод та бүхэнд энэ өглөөний мэндийг хүргье. Монгол улсын ерөнхийлөгчийн илгээлтийг уншиж өгье. Монгол улсын ерөнхийлөгчийн илгээлт жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн форум 2019 оролцогчдод Монголын нийт баялаг бүтээгч жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд болон форумд оролцож байгаа та бүхэнд ажлын амжилт хүсэн мэдчилж байна. 2018 он бол Монгол улсын хувьд шударгаас хууль шүүхийн өмнө хүн бүр эрхтэгч байх хууль дээдлэх зарчмыг хэрэгжүүлсэн цаг хугацаа байлаа. Монгол улсын үндсэн хуулиар баталгаатай эдлэхээр олгогдсон эрхээ хамгаалж, дуу хоолойгоо нэгтгэж, шударга ёсыг эрэлхийлж, хуулийн засаглал хүчгүйцнийг засах гэсэн иргэдийн итвэх тэмцэл сэргэсэн он байв. Баялаг бүтээгчдийн дэмжих холбооноос 2018 оны 6 сард жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчийн форум 2018-ыг зохион байгуулсан үүнд зохих үр нөлөөгөө үзүүлсэн юм а. Төрөөс баялаг бүтээгч жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нарт зориулсан жилийн 3% хүүтэй нэн хөнгөлөлтөө зээлийг улсын их хурл засгийн газрын гишүүд мэдээллийн давуутай байдал албан тушаалаа уруулан ашиглаж хувьдаа авсныг энэ форумоор анх мэдээлж мэдээллийн мөрөөл хэвлэл мэдээллийн болон төрийн бус байгууллага иргэд олон нийт идэвхийлэн зүтгэсний хүчинд хууль бус үйлдэлүүд илэрч одоо хууль хяналтын байгууллагууд шалган тогтоох үйл ажиллагаа явагдаж байна. Улс төрчдийн амийн хувиа хичээсэн авилгацсан хариуцлагагүй үйлдэлийн улмаас эх орондоо хуулийн шударга засаглал тогтоон шударгаар адил хөдөлмөр эрхэлж амар тайван аж төрх ард түмний итгэл найдвар алдагдаж Монгол улсын нийгэм эдийн засгийн баялалд ноцтой хор хохирол учирсныг таслан зогсооход өмнөх жилийн форум энэхүү онцгой түлхэц болсныг тэмдэглэх нь зүйтэй. Засгийн газрын тусгай сангуудын үйл ажиллагааг шилэн, ил тод, нээлттэй олон нийтийн хяналт дор явуулах нэн шаардлагатайг эдгээр хууль бус үйлдэлүүд харуулсан юм а. Энэ жилээс жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжил сангаас олгож буй төсөл шонгон шалгаруулалт ил тод олон нийтийн хяналт дор явагдаж эхэлсэн нь иргэдийн эсэргүүцэл
та бүхний үйл ажиллагааны нэгэн үр дүн мөн. Төрөөс олгож буй нэг хөнгөлтөө зээл нь үндэсний үйлдвэрлэгчдэд бичлээс жижигээс дунд үйлдвэрлэгч болон үйл ажиллагаагаа өргөжин тэлж эдийн засгийн үр өгөөжийг нэмэгдүүлэхэд үнэмлэхүй төлөхөц болох учиртай. Жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт ажиллаж байгаа 800 мянга гаруй баялаг бүтээгчдийн эрх ашиг бол нийт иргэдийн улс орны хөгжлийн эрх ашиг юм гэдгийг хүн бүр мэдэж явах ёстой. Тиймээс жирийн иргэдийн боломжийг хулгайлсан, жидүүгийн гэж нэрлэгдсэн улс орны хөгжлийн эсрэг дээрх гэмт хэрэгтэй хэрхэвч эвлэрэх учиргүй. Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд 2018 оны 11-р сард баялаг бүтээгчдийн төлөөлөл болох 150 бизнесменийг иргэний танхимд хүлээн авч уулзаж санал бодлыг сонсож, жижиг дунд үйлдвэрлэгчдэд тулгамдж буй асуудлыг шийдвэрлэх талаар тодорхой төвшөнд ажиллаж байна. Цаашидч баялаг бүтээгч, жижиг дунд үйлдвэрлэгч эрхлэгчдийнхаа эрх ашигыг ямагт хамгаалж, хууль эрхлэн орчинг тогтвортой тодорхой байлгах, улс орондоо сайн сайхан амар тайван амьдралыг зохицохын төлөө та бүхнийг дэмжиж хамтран ажиллах болно. Форумын үйл ажиллагаанд амжилт хүсье. Мөнх тэнгэрийн ивэл хөдөлмөрч хичээнгүй иргэдийнхээ хичээл зүтгэлээр Монгол улс хөгжин цэцэглэх болтугай. Монгол улсын ерөнхий Алтмаагийн Батболго, Төрийн ордон Улаанбаатар хот 2019 оны 9 сарын 26-ны өдөр. За баялаг бүтээгчид, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэдээ илгээлтэд явуулсан Монгол Улсын ерөнхийлөгч Алтмаагийн Батболго болон хүрэлцэн ирсэн ерөнхийлөгч намын газрын дарга инх болд нарт баярлаж талархснаа илэрхийлье. Харин одоо улсын хурлын гишүүн хүнс хөд аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд улаан таныг тайзнаа урьж байна. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчдийн форум 19-т хүрэлцэн ирсэн хүндэт зөч төлөөлөгч та бүгдийн энэ өдрийн төв амгалан гэрд мэдчилье. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх, ажлын байр шинээр бий болгох хүрээнд жижиг дунд бизнес эрхлэх хууль эрх зүйн таатай орчныг бүрдүүлэх, бизнес инкубацийн болон санхүүгийн төрөл бүрийн үйлчилгээ үзүүлэх, бизнес эрхлэгчдэд сургаж хөгжүүлэх, жижиг дунд үйлдвэрийн өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх зорилго бүхий жижиг дунд үйлдвэрийн тухай хууль анх 2007 онд батлагдсан ба улс орны эдийн засаг эрчимтэй хөгжиж зах зээлийн харилцаа гүнзгийрхийн хэрээр жижиг дунд үйлдвэрийн тухай хуулийг шинчлэн боловсронгуй болгох шаардлага бий болсоор байсан. За энэ бүх байдлаас дүгнэлтийж Монгол Улсын их хурл 2019 оны 6 дугаар сарын 6-ны өдрийн хуралдаанаар жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуулийг шинжилэн батлаад байна. Хууль батлагдах процесс та бүхэн өөрсдөө бичлэн оролцсон тэр үйл явцыг туулсан учраас би энд нуршин ярихыг хүсэхгүй байна. Та бүхэн сайн мэдж байгаа. Энэ хуулийн хүрээнд төрийн дэмжлэгийн хамрах хүрээ, хэлбэр, удирдлага зохицуултын эрх зүйн үндэстэй холбогдсон харилцааг зохицуулахаар тусгаж өгсөн. Мөн жижиг дунд үйлдвэр эрхлэгчийн ангилыг тодорхой болгон шинжлэх, санхүүгийн болон санхүүгийн бус дэмжлэгийг оновчтой болгох, татварын таатай орчныг бүрдүүлэх, дотоодын худалдан авалт, гадаад зах зээлийг өргөтгөх, жижиг дунд үйлдвэрийг бүсчлэн хөгжүүлэх бодлогыг хэрэгжүүлэх, бүтэц зохион байгуулалтыг сайжруулахад чиглэгдсэн олон асуудлууд энэ хуулинд шинээр тусгагдсан байгаа. Статистикийн үзүүлэлтээс харахад 2018 оны жилийн эцсийн байдлаар 78,585 аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаа явуулж байгаагаас 77% нь жижиг дунд үйлдвэрийн салбарт хамаарч байна. Шинжилэн найруулан батлагдсан хуулийн хүрээнд жижиг дунд үйлдвэрийн салбарт 600 гаруй мянган хүн ажиллаж байгаа нь манай улсын нийт ажиллах хүчний 40 орчим хувьтай тэнцэж байна. Мөн энэ оны 4-р сард жижиг дунд үйлдвэрийг дэмжих үндэсний хөтөлбөрийг баталсан. Засгийн газраас батлагдсан энэ хөтөлбөр бол хууль болон хөтөлбөр батлагдсанаар
жижиг дунд үйлдвэрийн тогтвортой хөгжлийг дэмжих эрх зүй, санхүү, татврын таатай орчин бүрдүүлэх үйл ажиллагаа тодорхой болж, хууль хөтөлбөрийн зорилго зорилтуудыг хэрэгжүүлэх төрийн бодлогыг сурталчлан таниулах, Монгол улсад хөгжиж эхэлж байгаа кластерын чадварыг үнэлэх, зураглал шинжилгээ хийх талаарх мэдээллийг цуглуулж, төрийн оролцоог тодорхойлох, кластраар хөгжүүлэх, жижиг дунд үйлдвэр эрхлэгчийн бараа бүтээгдэхүүнийг зах зээлд нэвтрүүлэх, нэр төрөл хэмжээг нэмэгдүүлэх, төрийн худалдан авалтаар дэмжих зэрэг зорилгыг агуулж байгаа. Хот суурин газрын төвлөрлийг сааруулах, жижиг дунд үйлдвэрийг төрөлжүүлэн хөгжүүлж, иргэний бие даасан бүтээлч байдлыг дэмжих зорилгоор олон улсын сайн туршлага болох нэг суурин нэг бүтээгдэхүүн аяныг өрнүүлэн импортыг орлох, экспортыг нэмэгдүүлэх, тухайн орон нутагт брэнд бүтээгдэхүүнээрээ нэрд гарах чиглэлээр хөгжүүлэн орон нутагт шинэ ажлын байр бий болгож орон нутгийн хөгжлийг дэмжих нь зүйтэй гэж бид үзэж байгаа. Монгол улсын жижиг дунд үйлдвэрүүдэд хөрөнгө оруулалт хийх, бизнесийг өргөтгөхөд санхүүгийн хүртээмжийг нэмэгдүүлэх шаардлага байсаар байна. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас урт хугацаатай, хөнгөлөлттэй зээл олгох, төсөл сонгон шалгаруулах журам шинжлэгдэн батлагдаж, төслийг хүлээн авах ажлыг 5 дугаар сарын 27-оос 6 сарын 10-ны хооронд зохион байгуулж, нийтдээ 2744 иргэн аж ахуйн нэгж, 486.1 тэрбум төгрөгийн зээлийн хүсэлтэд ирүүлсэн. Өнөөдрийн байдлаар 147 төсөлд 7 тэрбум 143 сая төгрөгийн санхүүжилтийг хийгээд байна. Төсөл сонгон шалгаруулах үйл ажиллагааг олон нийтэд нээлттэй ил тод зохион байгуулах тал дээр хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн сан болон бусад төрийн бус байгууллагууд хамтран ажиллаж байна. Энэ орчинд бий болсон гажуудлыг арилгахад та бүхэн бидэнтэй идэвхтэй хамтран ажиллаж байгаад талархал илэрхийлж байна. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас төсвийн хөрөнгө оруулалтын үр өгөөжийг сайжруулах, хөдөө аж ахуйн гаралтай боловсруулах үйлдвэрийн бүтээгдэхүүнийг нэмэгдүүлэх, бүсчлэн хөгжүүлэх зорилгоор орон нутгийн дэд үтсийн хөгжил, түүхийн эдийн нөөц, эрэлт хэрэгцээг харгалзан жижиг дунд үйлдвэрийн тэргүүлэх ач холбогдолын салбарын жагсаалтыг батлан мөрдөж байна. Мөн хөрөнгө хөдөлмөрөөрөө хоршиж, орон нутагт загвар хоршоодыг байгуулснаар ажилгүйд л ядуурлыг бууруулах, гишүүдийн орлогыг нэмэгдүүлэх, орон нутгийн хөгжлийг дэмжих чиглэлээр хоршоо хөгжүүлэх нийгмийн хэмжээний хөтөлбөрийг өчигдөр засгийн газрын хуралдаанаар хэлэлцэн баталсан. Бид цаашид жижиг дунд үйлдвэрийн бодлого боловсруулах, хэрэгжүүлэхдээ төрийн бус байгууллага, олон улсын байгууллагуудын хийсэн судалгаа, өгсөн үнэлгээ зөвлөмжийг харгалзан жижиг дунд үйлдвэрийг дэмжих үндэсний хөтөлбөрийн зорилтуудын хүрээнд санхүүгийн дэмжлэгийн их усүр хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор банк санхүүгийн байгууллагуудтай хамтран ажиллах, зээл олгох үйл ажиллагааг илүү хялбаршуулах, жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн бизнесийн дадлаг чадварыг дээшлүүлэх, бизнесийн болон бүтээгдэхүүн хөгжүүлэлтийг сайжруулах, инновац болон технологийн ашиглалтыг эрчимжүүлэх, зах зээлд нэвтрэн ороход дэмжиж туслах зорилт тавин ажиллаж байна. Мөн иргэдэд ахуйн үйлчилгээний чанар хүртээмжийг дээшлүүлэх, стандартыг сайжруулах чиглэлээр ахуйн үйлчилгээний салбарыг хөгжүүлэх хөтөлбөрийн төслийг боловсруулан засгийн газрын хуралдаанаар ойрын үед хилцүүлэхээр бэлдэж байна. Монгол улсын жижиг дунд үйлдвэр үйлчилгээний салбарыг хөгжүүлэхэд энд хүрэлцэн гэсэн та бүхний оролцоо өндөр ач холбогдолтой байгаа бөгөөд цаашид үйл ажиллагаагаа улам ойртуулан нягтруулснаар жижиг дунд үйлдвэр үйлчилгээний үн цэний сүлжээг нэмэгдүүлэн өрсөлдөх чадвар сайжирч Монгол улсынхаа хөгжилд баялаг бүтээгч та бүгд маань чухал үүрэг гүйцэтгэнэ гэдэгт итгэлтэй байна. Анхааралтай авсан явдалд баярлалаа. За улаан сайдад баярлалаа. За тэгэхээр ерөнхийдөө өнөөдрийн үйл ажиллагааны хөтөлбөрийг бас та бүхэнд танилцуулж өгөх зүйтэй хаа гэж бодож байна. За энэ удаагийн форум бол тогтвортой хөгжлийг хангах жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн оролцоо сэдвээр явагдаж байгаа. За үндсэн 3 илтгэл тавигдана. За хамгийн эхний илтгэл бол жижиг дунд үйлдвэрийн талаар төрөөс баримталж байгаа бодлогын талаарх илтгэл байгаа. За энэхүү илтгэлийг хүнс хөдөө аж ахуйн яамны хөнгөн үйлдвэрийн яамны газрын дарга Эрдэнэ сайхан дарга тавина. За дараагийн илтгэл бол Жидүү форум 2018-ийн үр дүн ач холбогдлын талаар баялаг бүтээгчдийг дэмжих холбооны гүйцэтгэх захирал
бат дэлгэр тавина. За үүний дараагаар бол эхний хилцүүлэг явагдана. За энэхүү хилцүүлэг нь доктортой хөгжлийг хангахад жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн оролцоо ямар байх юм бэ гэдэг сэдвтэ байх юм аа. За модератороор эдийн засагч Жаргал сайхан ажиллана. За ингээд 11 цаг 30 минутаас асуулт хариулт эхэлнэ. Үүний дараагаар 12 цагаас нэгдсэн зураг авалт дараагаар нь кофе цайны завсарлага байгаа. За ингээд 12 цаг 50 минутаас 3 дугаар ихтгэл эхэлнэ. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдах зөвлөлийн гишүүн чиглэл компанийн захирал Бомцэнд ажиллах хүчний хомсдол ба төрийн худалдаа авалт сэдвээр энэхүү илтгэлийг тавина. За энэ илтгэлийн дараагаар 13 цаг 5 минутад 2 дахь хилцүүлэг эхэлнэ. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн зээл, ил тод байдал, баялаг бүтээгчдийн хяналт сэдвээр энэхүү хилцүүлэг өрнөх юм а. За модератороор баялаг бүтээгчдийг дэмжих холбооны гүйцэтгэх захирал Бат Дэлгэр оролцоно. За энэ хилцүүлгийн араас асуулт хариулт 13 цаг 35 минутаас 14 цагийн хооронд явагдана. За ингээд 14 цагт үндсэндээ манай өнөөдрийн нэгдсэн форумын үйл ажиллагаа өндөрлөх байгаа. За маш богино хугацаатай гэхдээ ажил хэрэгч үр дүнтэй форум байна гэдэгт итгэж байна. За ийм учраас та бүхэн нэгэнд цаг зав гаргаад ирсэн учраас өнөөдрийн форумд идэвхтэй оролцоод энэ бас нэлээд олон төрийн байгууллагын эрхгүй албан тушаалтнууд хүрэлцэн ирсэн байгаа. Хангалттай мэдээллийг авч чадах байх гэж бодож байна. Тэгээ асуултаа ч гэсэн идэвхтэй тавиад хилцүүлэлтэд идэвхтэй оролцоорой гэж хүсэх байна. За ингээд эхний илтгэл хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны жижиг дунд үйлдвэр хоршооны бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга Эрдэнэ сайхан таныг урьж байна. За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргье. За Монгол Улсын засгийн газар Монгол Улсын хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамнаас жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх, төрийн бодлогыг боловсруулах, хэрэгжүүлэх арга хэмжээг бол авч ажиллаж байна. За энэ хүрээнд жижиг дунд үйлдвэрийн салбарын танилцуулгыг та бүхэнд эхлээд товч танилцуулна. За жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуулийн талаар жижиг дунд үйлдвэрийг дэмжих үндэсний хөтөлбөр 19 онд батлагдсан. За жижиг дунд үйлдвэрийн тэргүүлэх ач холбогдлохын салбар чиглэлийг Монгол Улсын засгийн газраар 19 оны 4 сард мөн батлуулсан байгаа. За ингээд сангаас урт хугацаатай хөнгөлөлтөд зээл олгох, төсөл сонгон шалгаруулах журмыг Монгол Улсын хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд батлаад энэ дагуу өнөөдөр төсөл сонгон шалгаруулалт бол явагдаж байгаа. За мөн үүнтэй холбоотойгоор сум хөгжүүлэх сангийн улсын үзэлгийг сайдын тушаалаар 19 оны 7 сарын 1-ний өмнө бол улсын үзлэг хийсэн байгаа. Ингээд засгийн газрын хуралдаанд танилцуулахаар бэлдээд байна. За үүнтэй холбоотойгоор мөн жижиг дунд үйлдвэрийн салбарын 2 хөтөлбөрийг бол боловсруулад сайд түрүү хэлсэн хоршоо хөгжүүлэх нийгмийн хэмжээний хөтөлбөр бол өчигдрийн засгийн газрын хуралдаанаар батлагдсан. За ахуй үйлчилгээний хөтөлбөрийг батлуулахаар ажиллаж байна. За 2018 оны жилийн эцсийн байдлаар бол жижиг дунд аж ахуйн нэгжил нийт аж ахуйн нэгжийн 77% байгаа. Аж ахуйн нэгж иргэний. За жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуулиар бол иргэн хуулийн хүрээнээс бол хасаад хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан хөдөлмөр эрхлэлтийн дэмжих тухай хуулиар бол зохицуулахаар байгаа. За энэ хүрээнд бол нийтдээ 78 мянган аж ахуйн нэгжээс бол 60,330 аж ахуйн нэгж бол жижиг дунд үйлдвэрлэлийн ангиллалд хамаарч байгаа. За нийт ажил хүчний бол 43% нь бол жижиг дунд үйлдвэрийн салбарт хамаарч байна. За жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуулийг бол улсын хурлын гишүүн Ганбаатар болон Ганбаатар нарын гишүүдийн санаачлагаар бол баталсан 2 жил гаруй хугацаанд хилцүүлгүүд явагдсан. За энд бол мөн баялаг бүтээгчдийн холбоо, бусад төрийн бус байгууллагуудын бол олон хүсэлт санаачлага бол дэмжигдэж энэ хуулинд тусгалаа олсон байгаа. За энэ талаар бол товчхон зарим нэг шинжилж оруулсан өөрчлөлтүүдийг бол дурдъя. За мэдээж ангиллал тодорхой болсон ингэснээр бол тухайн ангиллалтаа хамаарч байгаа аж ахуйн нэгжүүдийг дэмжих
бодлогоодыг бол ялгаатайгаар зохицуулсан байгаа. За түрүү иргэн бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хуулиараа зохицуулна гэдгийг хэлсэн. За мөн энэ дээр бол өмнөх хуулийн дээр бол тунхаглын шин чанартай нэлээд олон зохицуулт байсныг бол зохицуулж өгсөн байгаа. За мөн санхүүжилтийг бол өөр одоо зориултаар ашиглах ийм боломжтой байсныг бол энэ хуулиар бол бас хязгаарлаж өгсөн байгаа. За ажлын байр нэмэгдүүлэх энэ хуулийн нэг гол зорилго бол ажлын байр нэмэгдүүлэх байгаа. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид маань ажлын байр нэмэгдүүлснээрээ одоо илүү санхүүгийн дэмжлэг төрийн бодлогод хамрагдах боломжийг бол энэ дээр оруулж гисэн байгаа. За мөн хуулийг дагалдаж гарсан хуулиуд дээр салбар харгалзахгүйгээр одоо нэг хөв болгох, жилд нэг удаа санхүүгийн тайлан өгөх зэрэг хэлбэршүүлсэн журмаар өгөх энэ асуудлуудыг бол зохицуулж гисэн. Мөн одоо кадастраар хөгжүүлэхэд бол төрөөс дэмжлэг үзүүлэх энэ талаар зохицуултуудыг бол оруулж гисэн байгаа. За мөн энэ хуулийг дагалдаж гарсан хуулиуд дээр бол бидний ярьдгаар тендерийн тухай хуулийн дээр бол 2 гол өөрчлөлт оруулсан. За жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид бол болон дотоодын үйлдвэрлэгчид бол 10% давуу эрх тооцдог байсныг 15% болгосон. За мөн одоо чанар стандартын шаардлага хангасан бүтээгдэхүүн үйлдвэрлэж явах юм бол дотоодын үйлдвэрээс шууд худалдан авалт хийх ийм зохицуултыг бол энэ хуулийн дээр шинээр оруулж гисэн. За мөн засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн дээр бол жил бүрийн улсын төсвийн хөрөнгө оруулалтын 10-аас доошгүй хувийг бол энэ жижиг дундын санд хуваарлаж явах, үүгээрээ дамжуулаад жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд хөнгөлөлттэй зээл хэлбэрээр олгох ийм боломжийг бол энэ хуулийн дээр дагалдах хуулинд оруулж гисэн байгаа. За түрүү хэлсэн аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн дээр нэг хөв болгох, хэлбэршүүлсэн журмаар зохицуулах асуудлыг бол оруулсан. За мөн мэргэжлийн боловсрол сургалтын тухай хууль болон зөрчлийн тухай хуулинд бол өөрчлөлтүүд орсон. За нэг гол асуудал бол энэ хууль байгаа. За үүнийг дагаад бол жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих үндэсний хөтөлбөрийг бол 19 оны 4 сард бол засгийн газрын хуралдаанаар хэлэлцүүлж батлагдсан. За энэ хөтөлбөр бол 6 зорилтын хүрээнд 37.8 арга хэмжээг бол зохион байгуулан 4 жилийн хугацаанд за 19-аас 22 оны хооронд бол зохион байгуулахаар байгаа. За хөтөлбөрийн 6 зорилтыг товчхон дурдаад өнгөрье. За хууль эрх зүйн орчинг боловсронгуй болгох. За санхүү хөрөнгө оруулалтын бодлогыг сайжруулах замаар жижиг дунд үйлдвэрийн эрхлэгчдэд олгож байгаа зээлийн хүүг бууруулах, хугацааг уртасгах, санхүүгийн хөнгөлөлттэй нөхцөл бий болгон хүртээмжийг нэмэгдүүлэх. За гуравт нь зөвлөх үйлчилгээний салбарыг хөгжүүлэх гэсэн шинэ зорилт орж ирсэн. За дөрөвт нь инновац болон байгаль дээлтэй техник технологиг эрчимтэй нэвтрүүлэн стандартын шаардлага хангасан бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, өрсөлдөх чадварыг сайжруулах ийм зорилтыг дэвшүүлсэн. За тавт нь жижиг дунд үйлдвэрийн зах зээлийг өргөтгөх, борлуулалтад дэмжлэг үзүүлэх ийм зорилтыг тавьсан. Энэ үрээндээ бол тодорхой арга хэмжээнүүдийг зохион байгуулахаар байгаа. За 6-т нь нэг суурин нэг бүтээгдэхүүн буюу олон жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн гаргасан саналуудаас бол тэрэнд аль болохоор өргөн тусахыг хичээсэн. За мэдээж бүх санал тусгагдаж чадаагүй нь ойлгомжтой. За гэхдээ энэ маань бол одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн одоо өөрсдийн санал дээр тулгуурласан учраас тэдний үйл ажиллагаанд одоо бас нэлээд дэм болно гэж бид нар үзэж байна. Одоо хамгийн гол нь хуулиа одоо гажуудлаггүй сайн хэрэгжүүлэх хэрэгтэй. Өнөөдрийн форумын сэдэв жижиг дунд үйлдвэрлэл одоо тогтвортой оролцоо гэдэг ийм сэдвтэй байна шүү дээ. Улс орны тогтвортой хөгжиж жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид ямар нэмэр болох вэ гэдэг сэдвийн хүрээнд болж байна. Тэгэхээр та энэ хөгжилтийн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн хувь нэмрийг хэрхэн харж байна вэ? Ер нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн хувь нэмэр асар өндөр шүү дээ. Энэ бол нийгмийн одоо эдийн засгийн байгуулалтын үндэс суурийг бүрдүүлж байгаа ийм үндсэн бүтэц. Тийм учраас энэ бол одоо яг харахгүй манай эдийн засгийн одоо чухал салбар мөн. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж байгаа эдгээр аж ахуйн нэгжүүд маань магадгүй одоо хөсөлтөж явах юм яамд яаж хамтарч ажиллах шаардлага байна? Тулгамзан асуудал ямар бэрхшээлүүд байна гэдгийг санал хэлж байгаа юм байна. За бид нар ер нь энэ оны эхнээс эхлээд үйлдвэрлэгчтэйгээ хамтран ажилласан гол талбар бол энэ жижиг дунд үйлдвэрийн сангаас өгч байгаа дэмжлэгийг оновчтой болгох, шудраг болгох асуудал байсан. Энэ салбарт одоо ямар гажуудал үүснийг та бүхэн надаар яриулдаггүй сайн мэдж байгаа.
Тэгэхээр хамгийн гол нь энэ гажуудлыг арилгах, ингээд одоо шудраг, ил тод тэр нь одоо үйлдвэрлэгчдэд очиж байгаа одоо бодиттой дэмжлэг байгаасаа гэдэг чиглэлд бид нэр одоо анхаарлаа хандуулж ажилласан. Ингээд журам гарсан энэ төсөл маань хэрэгжиж байна, тийм ээ. Мэдээж одоо бүх хүний санаанд хүрсэн одоо тийм хэмжээний дэмжлэг үзүүлж чадаагүй байж болно. Гэхдээ одоо байгаа хөрөнгийн хэмжээнд бид нар болцоогоороо дэмжиж байна. Энэ жил одоо бид нар 150 гаруй аж ахуйн нэгжид зээл олгочлоо шүү дээ. Сая бодиттой. Урд нь бол юу гэдгийг одоо нэг 10-20 хаан аж ахуйн нэгжид 100 гаруй тэрбум төгрөгийг л өгсөн байсан гажуудал байсан шүү дээ. За тэгэхээр энэ жилүүл бид нэр одоо хүлээж авсан энэ төслүүдээр ажиллаж байна. Ерөнхийдөө бол 2700 гаруй төсөл ирсэн. 480 гаруй тэрбум төгрөгийн хүсэлт гаргасан. За гэтэл бидэнд бол энэ жилийн боломж маа санхүүгийн боломж маань ерөөсөө 47 тэрбум төгрөг байгаа. Гэхдээ бидний 47 тэрбум төгрөгөө бол аль болохоор хүртээмжтэй үр ашигтай төслүүдэд ил тодор олгох зарчмыг барьж байна. Энэ одоо төсөл шалгаруулах ажлыг бол үндсэндээ манай үйлдвэр эрхлэгчид холбоодны төлөөллүүд хийж байгаа. Тэнд одоо төсөл шалгаруулж байгаа зээлийн хорооны 7 гишүүний 4 нь одоо үйлдвэрлэгчдийн төлөөлөл байгаа. Энэ төрлийн байгууллага албан хаагчдын нөлөөллийг бол бид аль болохоор одоо баг байлгах зарчим барьсан. За нэг хүний юм уу тодорхой субъект шийдвэр гаргадгийг болиулсан. Уучин бол одоо сайд ингээд тушаал гаргаад өгчдөг байсан бол одоо тийм журам байхгүй. За ийм учраас бол аль болохоор одоо олон нийтийн оролцоотойгоор ил тодор одоо шалгаруулах зарчмыг барьж байна. За баярлалаа. Бүсчлээд ингээд салбар чиглэлээр нь бол тогтоохоор бол хуулийн зохицуулсан байгаа. Энэ чиглэлийнхаа дагуу бол баруун зүүн төв хангаан бүс гэдгээрээ 4 бүс болгоод тэргүүлэх чиглэлүүдийг бол аймаг орон нутгуудаас санал бүх аймгийн засаг дарга иргэдийн хурлаас. За манай жижиг дунд үйлдвэрлэлийн хууль маань 12 жилийн дараа шинжилэн батлагдлаа. За ингээд шинжилэн батлагдахдаа нэлээд олон асуудлын дундуур явж ийж шинжилэн батлагдж байна. За өнөөдрийн форумын гол онцлог маань бид салбарын хуулийг батлуулж авч байгаа. Хоёрдугаар энэ хуулийг дагаж бол нэлээд олон шинэ журмууд гарах юм. Энэ журмууд манай баялаг бүтээгчид одоо санаа бодлоо бас яг урдлын нөгөө форум анх дахь форум хийгээд санаа бодлоо хуулийн тусгуулж ирсэн шиг өнөөдрийн форумыг бас өөрсдийн хөрөнгөөр өөрсдөө санхүүжүүлж энэ форумыг бас дахин зохион байгуулж байгаа. Яагаад гэх юм бол одоо дагаж арах журмуудад өөрсдийнхөө саналыг тусгуулах нь маш чухал байна. Тэгэхгүй бол одоо нөгөө зориулж өгж байгаа мөнгө авч чадахгүй байна. Дээрээс нь одоо энэ салбарыг борлуулалтаар дэмжихгүй байна, төр дэмжихгүй байна. Дээрээс нь энэ томоохон аж ахуйн нэгжүүд бас худалдаа авалтаар дэмжихгүй байна. Монголын ард түмнийг үндэсний үйлдвэрлэлийг хийж байгаа бараа бүтээгдэхүүнийг худалдан аваач гэж юм уриалга Монгол улс даяар явах хэрэгтэй. Ийм ажлууд явахгүй байна. Тэгэхээр зөвхөн мөнгө өгөөд жижиг дунд үйлдвэрлэлд хөгждөг тийм дэлхийд тийм жишг байхгүй. Тийм учраас мөнгө өгж эхэлж байгаа юм чинь одоо бодлогын дэмжлэгийг хамт явуулах нь чухал байна гэд өнөөдрийн форумыг хийж байгаамаа. Тэгээ манай жижиг дунд үйлдвэрлэгч нар маань, баялаг бүтээгч нар маань энэ он гараад, шинэ он гараад цоо шинээр одоо жижиг дунд үйлдвэрлэлийн агентлагтай болно. Агентлаг мэдээж нийслэлд аймаг суманд хурж ажиллах тийм ёстой агентлаг. Яагаад гэвэл энэ салбарт 900 мянган хүн ажиллаж амьдарч бүх орлого мөнгөө олдог. Одоо өөрсдөө авч явдаг. Одоо өөр хүүхдээ сургууль мөнгийг одоо ингээд хийдэг одоо тийм өөрсдөө одоо авч явдаг. Төр засгаас ямар нэг юм гуйдаггүй өөрсдөө ажлын байраар хангаад явдаг юм чухал салбар юм байгаамаа. Энэ салбарыг онцгойлон анхаарж байж ажилтгууд ядуурдаг бид бууруулнаа. Өнөөдөр бол Монгол улс ажилтгуудын 6% байх байсан бол одоо өнөөдөр 10.1% хүртэл дээш өссөн байна. Тэгээд энэ өөрөө юу хэлээд байна гэх юм бол цаана ийм олон хүнийг ажилтдаг салбарыг дэмжихгүй байгаа учраас энэ салбарт маш их ажилтгууд ядуур бий болж байгаа учраас энэ салбарыг дэмжихгүй болохгүй гэж манай баялаг бүтээгчид жижиг үйлдвэрлэгчид бол ойр хоорхон цугулж байна. Хамаагүй одоо тэр аймаг болгоноос ирж байна. Дөрөв болгоноос орж ирж байна тийм учраас энэ олон баялаг бүтээгчид өөрсдийнхээ зарлаар орон нутгаас ирээд өөрсдөө мөнгө гаргаад энэ форумаа зохион байгуулад байгаа ийм ажлыг маань одоо төр засаг маань дэмжиж өгөөч гэж бид хүсэж байгаа. Тэрөөс яг өөрөө одоо мөнгөөс өөрөө ямар бодлогыг одоо хэрэгжүүлэх шаардлага байна таны. За ер нь миний хувьд гэж дэлхийн жишг байгаа. Санхүүгийн болон санхүүгийн бас хоёр хэлбэрээр дэмждэг. Тэгээд санхүүгийн дэмжлэг бол одоо энэ хөнгөлөлтийн зээл нөгөө тал дээр давтрын одоо бодлогоор дэмждэг юм уу те. А нөгөө бодлогын зээл нь болохоор одоо сургалт одоо энэ бизнес хийхин тулд одоо бизнес өргөжүүлэхийн тулд дотоод зах зээлд яаж ажиллах вэ? Цаашлаад гадаад зах зээл рүү яаж гарах вэ те? Олон төрлийн бодлого зэрэг явдаг л да.
таасаа хэллээ шүү дээ. Одоо энэ хуулийг дагаад олон журам гарнаа. Энэ журманд бас баялаг бүтээгчдийг дэмжих холбоо тодорхой хэлэх саналууд байгаа гэж. Тухайлбал одоо журманд яг ямар саналыг тодорхой тусгавал энэ баялаг бүтээгчдийн хийж байгаа үйл ажиллагаа одоо дөрвөлтэй нэмэр болох юм саналууд байгаа бай. За ер нь манай баялаг бүтээгчдийн холбоо бол энэ нэлээд олон шин зураг гарах юм. Энд бол одоо нэлээд олон саналууд усахаар бол одоо бэлдсэн байгаа. Одоо өнөөдрийн уулзалтаар бас нэмэлт саналууд гарч ирэх байх гэж харж байна. Хамгийн гол нэгдүгээрт нь бол одоо энэ жид онд үйлдвэрлэлийн сангаар, сум хөгжүүлэх сангаар, хөлбөр эрхлэлтийг дэмжих сангаар гэ яриад байвал маш олон сангуудаар одоо мөнгө дамжиж олгогдож байна. Энэ олгож байгаа мөнгийг олон нийтийн хяналтанд доор одоо сошиал сүлжээгээр ингээд одоо эхний шалралтанд явж эхэлсэн. Хэрвээ ингээд үнэхээр эзэндээ очдөг юм бол одоо бид нар бас 100% найдахгүй байгаа. Яагаад вэ гэх юм бол энэ сайд нарын шийдвэрээр аймаг сумын засаг дарганы шийдвэрээр энэ зээл олгогдож байна. Зарим зээлүүд нь, зарим жижиг зээлүүд нь одоо 300 саяас доош бүх зээл. Тэгэхээр бол ямар нэг сайд засаг дарга олгож байгаа тохиолдолд ямар нэг одоо хувийн одоо эрх ашиг оржил таарна. Тийм учраас энийг 100% банкаар олгооч гэж хүсэж байна. Яагаад гэвэл одоо дэлхийн жижиг тийм байна. Хоёрдугаар банк бол эрсдлээ өөрсдөө хүлээдэг учраас ямар нэг одоо иргэшэд орохгүй шүү дээ, тийм учраас одоо нэг мөсөн энэ судалгаа шийдэж өгөөч гэдэг юм хамгийн том асуудал байгаа юм. За баярлалаа. Өөрснийхөө дотоод төлөөллөөсөө бол бас одоо асууж тодруулаарай гэж нэмж хэлмээр байна. За мөн арилжааны банкнд тавигдах шаардлагыг бол тодорхой болгож өгсөн байгаа. За энэ дагуугаа бол 3 банк шаардлага хангасан. Ингээ 3 банктайгаа бол бид бүхэн ажиллаж байна. Өнөөдөр төсөл сонгон шалгаруулах ажиллагаа маань нэг багцын хувьд буюу дунд багц 100-аас 300 сая төгрөгийн санхүүжилт хүссэн төслүүдийн хувьд бол төсөл сонгон шалгаруулах ажиллагаа дуусаагүй байгаа. Яагаад гэвэл нөгөө наривчлсан судалгаа буюу газар дээр нь бүгдийг нь очиж үзнэ гэд журмандаа бид нар оруулсан. Урд нь бол тэгдэггүй байсан. Одоо ингээд оруулаад ингээд ирэхээр бид нар одоо хүсэлт ирүүлсэн аймгийн сумдууд буюу нийтдээ нэг 13 аймгийн 37 суманд бид нар очиж төслийг нь тухайн аж ахуйн нэгжийн үйл ажиллагаатай сангийн төлөөлөл очиж танилцахаас өөр аргагүй болж байгаа. Тэгэхээр үүн дээр бол цаг хугацааны хувьд эдийн засгийн хувьд бол бас нэлээд хүндрэл бэрхшээлүүд гарч байгаа. Гэхдээ бид нар үүнээс бусад буюу банкар дамжуулах 300-аас 1 тэрбум төгрөгийн санхүүжилтийг бол хамгийн түрүүнд хийсэн. За энэ бол 8 сард турлаа хийсэн. За мөн бичил зээл буюу 20-100 саяыг бол бас 8 сард хуралдаа шийдвэрээ гаргацсан. За үүнтэй холбоотой бол нэг 200 орчим аж ахуйн нэгж 10 хэдэн тэрбум төгрөгийн санхүүжилттэй бол өнөөдрийн байдлаар аваад байгаа. За ингээд банкудтай бол би бас одоо ТV-гийн ярилцлаганд орж байхдаа бол хэлж ирсэн. Энэ жилийн нэг онцлог бол банкар болон сангаас шууд олгогдож байгаа. Тэгэхээр банкар олгохдоо бол тухайн үед бол бидний төсөөлөл урд жилүүдийнх бол 8% байсан. За хууль хэлэлцэж явах явцад бас их хурлын гишүүд бол чуулганы танхим дээр хэлж ирсэн. За банкар дамжуулсан хүү бол 8.5 байна гэд. Гэхдээ тэр үед бол тайлбараа хийгээд банктайгаа бол бид нар зөвшөлтсөлд орноо хүүгээ бууруулах талаар ажиллаж байгаа гэд. Ингээд тэнцсэн 3 банктайгаа бол зөвшөлтсөлд ороод банкныхаа хүүг бол бууруулж чадсан. Хаан банк 5.4%, Хас банк 5.6%, Төрийн банк 5.8% гэсэн хүүг бол өнөөдөр банкар дамжуулаад авч байгаа аж ахуйн нэгжүүд маань бол авч байгаа. Тэр үед хүмүүсээ хэлжсэн 8.5-ыг бол бид тодорхой хэмжээнд банкудтайгаа ойлголцоод бол буулгаж чадсан. Бас та бүхний одоо үйл ажиллагааг дэмжиж одоо энэ ажиллагаанд оролцож хүүгээ бууруулж гисэн одоо банкныхандаа бас та бүхнийхээ өмнөөс талархал илэрхийлье гэж хэлхийг хүсэж байна. Үнэхээр энэ бас зөвшөлтсөл бол хүнд хэцүү байдаг юм байлээ. Гэхдээ бид ард нь бас хамтраад гарч чадсан гэж хэлхийг хүсэж байна. За дөрөвдөхийг бол дахин хэлсэн байгаа. За тавд нь бол төсөл бичих хугацааг бол тодорхой зохицуулж гисэн. За нэг юмыг нэмээд хэлэхэд бол энэ журам маань шинэ хуулиараа дахиад он гараад төсөл сонгон шалгаруулалт авахдаа бид нар журмаа дахиад боловсруулна. Яагаад гэвэл энэ журам бол сайдын тушаалаар батлагдсан журам. Шинэ хуулиар нэг сайд ирээд одоо журмаа өөртөө тааруулж зохицуулаад өнгөрсөн удаагийн тодорхой жишээ хэлэхэд 15 16 онуудын үед бол нэг сайд ирээд зөвхөн өөртөө зориулж тушаал гаргаад тэрүүгээрээ
зөвхөн өөрөө гарын үсэг зураад төсөл сонгон шалгаруулалт хорооч байхгүйгээр шууд нэг хүн өөрөө мэдээд 12 тэрбум төгрөг өгчихсөн ийм тохиолдол өнөөдөр байгаа. Энэ байдлыг засаж залруулъя гэсэн учраас энэ журмыг нэг сайд биш засгийн газар баталдаг байхаар буюу арангийн бол дээшлүүлж өгсөн. Дуртай үедээ нэг сайд ирээд өөртөө зориулахыг бол өөрчилсөн гэж ойлгож болно. За тэгээд шинэ хуулиараа ингээд батлаад ирэхээр өнөөдөр бид нар бол бас нэг нөгөө хэлэхэд шилжилтийн үе явж байна. Яг ийм ил тод ийм одоо наривчлсан ийм төсөл сонгон шалгаруулалтыг бол анх удаа хийж байгаа. Тэгэхээр бол олон хүндрэл бэрхшээлүүд гардаг юм байна. Гэхдээ тэрийг бол энд дуртахгүй. Дараачийн журман дээрээ буюу засгийн газраар батлуулах он гараад батлуулах журман дээрээ бол бид нар тэр алдаа дутагдал одоо өнөөдөр журман дээрээ орхигдсон асуудал байвал одоо та бүхэн маань бас саналаа хэлнэ гэж итгэж байна. Бид нар ингээд сайжруулад явнаа. За энэ дээр нэг юм хэлэхэд бол бид нар энэ төсөл нөгөө төсөл бичих хугацаа хэзээ авах зэргийг бол энэ журман дээр зохицуулж өгсөн байгаа. Дараачийн журман дээр бол ерөөсө журмлаад жил үрийн 2 сарын 1 гинүү 3 сарын 1 гинүү тодорхой хугацаа ерөөсө заагаад өгье гэж. Тухайн үедээ одоо энэ жил 4 сарын 5-нд авдаг, хойдон жил 8 сарын 9-нд авдаг ч юм уу ийм биш. Журман дээр ерөөсө жил болгон 2 сарын 1-нд юм уу 3 сарын 1-нд төслийг хүлээж авна гэх. Тэгэх юм бол маш ойлгомжтой болчих учраас өөрөө бүтэн жилийн хугацаанд бэлдээд төслөө өгнө. Ингээд бүтээн байгуулалтын улирал эхлэхэд төслийнхээ санхүүжилтийг автсан байвал аж ахуйн нэгжүүд маань бол хэрэгтэй байгаа юм. Өнөөдрийн хувьд бол одоо энэ олон процесс ажиллагаа ингээ явагдаад зарим нь бол санхүүжилтээ авч чадсан байна, зарим нь хараахан авч чадаагүй байна. Одоо авахар дэмжигдчихэд ингээд нөгөө гэрээ контрактаа хийх, банктайгаа зөвшөлдсөх гэднэргээд ийм ажлууд дээр явж байгаа. Тэгээд дараачийн журман дээр бол бид нар тийм өөрчлөлтийг бол оруулна гэж ярилцж байгаа. За мөн одоо төсөл сонгон шалгаруулалтын үе шат үрийг бол тодорхой болгож өгсөн. 4 үе шаттай явагдаж байгаа. За эхний ээлжинд бол бичиг баримтын бүрдлийн шалгаж байгаа. За энэ дотор бол бас манай өрөөнд орж ирээд одоо санал хүсэлт гомдлоо хэлж исэн хүмүүс бол харагдаж байна. Үнэхээр одоо журман дээр түрүү бас даваа ерөнхийлөгч маань андуураад хэлчих шиг боллоо. Тийм 34 одоо материал бол бүрдүүлэхгүй 14 журмаараа бид нар 14 одоо төрлийн материал бүрдүүлэхийг журмалж өгсөн байгаа. Эннээс нэг материал дутуу бол одоо дараачийн шатанд орох боломжгүй. Энийг бол та бүхэн маань бас ойлгох хэрэгтэй. Төсөл сонгон шалгаруулах одоо жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн сонгон шалгаруулалт хийж байгаа мэрэгжилтэн маань тэр нэг материал дутуугаас болоод дараачийн шатанд оруулах юм бол одоо авилгатай тэмцэх газар тийм ээ бусад хууль хүчний байгууллагуудад яагаад чи дутуу материалыг дараачийн шатанда оруулчих вэ гэдэг асуудалд орноо. Хардагдал сэрдэгднэ. Тэгэхээр таны эрх ашиг хэдийгээр нэг бичгээс дутуу болоод одоо дараачийн шатанд шалгахгүй байгаа боловч нөгөө талдаа бас нөгөө хүний одоо хуулийн өмнө хүлээсэн хариуцлага нь байгаад байгаамаа. Энийг бас та бүхнийг ойлгоорой гэж хэлхийг хүсэж байна. За дараачийн нэг өөрчлөлт бол за төрийн байгууллагууд санхүүжүүлж байгаа буюу одоо банк за хяналт тавьж байгаа байгууллагуудын хоорондын уялдаа холбоог бол журман дээр нарийн зохицуулж өгсөн байгаа. За даатгалын асуудлыг бол оруулж ирсэн анх удаа. Яагаад гэвэл өмнөх асуудал дээр холбоотой бас өнөөдөр жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан дээр одоо эргэн төлөлт хийгдэхгүй байгаа зарим нэгэн нөхцөл байдлуудаас нас орчихсан, дампуурчихсан одоо шата галын аюулд өртчихсэн ийм асуудлууд байгаа учраас даатгалын асуудлыг бол заавал оруулж өгөх ёстой байна гэдэг саналыг бол гаргаж ингэж шийдсэн. За мөн төрийн өндөр албан тушаалтанд тэдгэрийн гэр бүлийн гишүүд бол одоо зээл авахгүй. Өнгөрсөн хугацааны одоо хардлага сэрдлэг өнөөдөр хуулийн байгууллагад шалгагдж байгаа. Эцсийн шийдвэр бол гарах бах. Тэгэхээр тэр нөхцөл байдлыг бол бид нар дахин давтуулахгүй тулд бол Монгол Улсын засгийн газраас 87 дугаар тогтоолоор бол тодорхой чиг үүргүүдийг бол өгсөн. Энэ дотор бол төрийн өндөр албан тушаалтны болон түүний гэр бүл бол одоо энэ зээлээс авч болохгүй гэсэн ийм зохицуултыг бол оруул гэдэг шаардлага тавьсан. Бид нар үүнийг оруулсан. За мөн захим хэлбэр чилжүүлсэн энэ нь бол бас нэлээд давуу талтай болсон. Гэхдээ бас сайжруулах асуудлууд бий.
За олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр бол ил тод нээлттэй харуул гэдэг шаардлагыг тавьсан. Бид нар санхүүгийнхаа боломжийн хэмжээнд бол ажиллаж байна. Одоо баг бүх телевизүүдэд бол хүсэлт тавьсан. Харамсалтай нь бол бүтэн өдрөөр эфирээ хаагаад одоо зөвхөн энэ сангийн зээл олголтын асуудлыг бол дамжуулах телевиз өнөөдөр хараахан гараагүй байна. Гэхдээ тодорхой телевизүүд бол хамтарч ажиллаад тодорхой хугацааны бичлэгийг аваад бол олон нийтэд хүрэх талаар ажиллаж байгаа. За бид бүхэн бол хөрөнгө мөнгөнийхөө асуудлаас болоод лайв шууд бичлэг хийгээд YouTube дээр бол тавьж байгаа. Мөн хэн хүссэн иргэн аж ахуй нэгжүүл одоо яг дотор болж байгаа процессыг бол бүгдийг нь нэгч тасалдалгүй 1 минут секундын тасалдалгүйгээр бүх бичлэгийг бол үзэх боломжийг одоо хурлын танхимын хажуу талд байр түрээслээ тэрэн дотроо камер тавиад телевиз тавиад шууд бичлэгийг бол үзүүлж байгаа та бүхний ихэнх нь бол үтсэн бах. За мөн бүх бичлэгийг хийгээд хадгалсан байгаа. Дараа нь одоо хууль хүчний байгууллагууд ямар нэгэн хэн нэгэнтэй холбоотой асуудал гарах юм бол хэн гэдэг хүн юу гэж хэлсэн гэдэг асуудлууд бол тэнд бүгд үг үсгээрээ бол бичээтэй байгаа. За гэх мэтлэн одоо онооны системээр дүгндэг болсон тэргүүлэх чиглэлийг тодорхойлсон гэх мэт давуу талууд бол орж ирсэн. За мөн та бүхэнд хэлэхэд бол энэ сангийн одоо төсөл сонгон шалгаруулалттай холбоотой асуултууд гарах юм бол хилцүүлэг 2 дээр гарна гэж ойлгосон. Сангийн захирал баццэг захирал ирсэн байгаа илүү тодорхой асуугаарай. За миний хувьд бол яамны одоо бодлогын газрын дарга учраас бодлого руугаа илүү төлхөө юм ярьж иж магадгүй хаа. За сум хөгжүүлэх сангийн түрүү бас хэлсэн. Орон нутагт бол эрхэн олгогдсон сумын засаг дарга иргэдийн хурал шийддэг ийм сан бол байдаг. Энэ сан дээр маань бас нилээдгүй хөрөнгө бас сумдуудад бол байдаг юм аа. Энэ бол мөн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих ийм зориулттай сан. За энэ бол яамны хувьд зөвхөн бодлогоор л ханддаг, бодлогыг нь зохицуулж өгдөг ийм сан байгаа. Сонгон шалгаруулалт, за иргэн төлөлт, бусад процесс ажиллагаануудыг бол аймаг суман дээрээ хийгээд явагддаг ийм сан байгаа. За энэ сангийн үйл ажиллагааг бас сайжруулах гэдэг чиглэлийг сайд өгсөний дагуу өнгөрсөн оны 3 сард сангийн яам, хууль зүйн дотоод хэргийн яам, манай яам 3 хамтраад бүх сумдуудад бол улсын хэмжээний үзлэг зохион байгуулсан. За энэ үзлэгийн дүнбэл гарсан сангийн сайдад танилцуулагдахаар хүргэгдээд байгаа. Сангийн сайд танилцсны дараа бол засгийн газрын хуралдаанд хэлэлцүүлэгдээд дүнгээ танилцуулаад ямар бодлого одоо энэ сан дээр барих вэ гэдэг чиглэлээ бол илүү тодорхой болгоно. За энэ хүрээнд бол энэ улсын үзлэг дээр бол иймэрхүү асуудлуудыг бол шалгасан хийсэн байгаа. За ингээд аймаг үрээр нь одоо энэ үнэлгээг нь гаргасан арай жижиг харагдахгүй байх шиг байна. За энэ дээр мөн одоо энэ сангийн үйл ажиллагааг сайжруулахын тулд бид нар одоо ямар асуудал үүссэн, ямар бодлого барих вэ гэдгийг бол илүү дэлгэрэнгүй бас та бүхэн танилцахаар бол презентацийн дараа нь аваад үзээрэй. За хоршоо хөгжүүлэх нийгмийн хэмжээний хөтөлбөр гэж байна. За хоршоо маань бол бас л одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн нэгэн хэсэг байгаа. Нэг нийт аж ахуйн нэгжийн 5 орчим хувь бол хоршооны хэлбэрээр үйл ажиллагаа явуулж байгаа. За хоршооны хөтөлбөрийг бол бид нар бас мөн одоо жил орчмын хугацаанд бол хэлэлцүүлгүүд явуулаад ингээд бүх яамдуудаас санал аваад ингээд хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийнхаа дагуу бол хоршооны хөтөлбөрийг өчигдрийн засгийн газрын хуралдаанаар батлагдсан. Хараахан алвжиж гараагүй байна. За үүний дараа бол төлөвлөгөөгөө батлаад ингээд хэрэгжүүлж ажилланаа. За энэ хоршооны хөтөлбөрийн хүрээнд бол бас 5 зорилтын хүрээнд бол 19 арга хэмжээг зохион байгуулахаар ажилласан байгаа. За хоршооны нэг аж ахуй нэгжээс ялгаатай зүйл нь бол энэ дэлхийн одоо нүүбээс баталсан доктортой хөгжлийн үзэл баримтал, Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтал 2030 эднийг одоо зорилтуудыг хангахад бол маш их ач холбогдолтой байдаг. Хоршоо маань өөрөө илүү аж ахуй нэгжээс ялгаатай нь адилхан олон хүмүүс хамтраад байгуулдаг боловч аж ахуй нэгжүүд бол илүү ашигын төлөө, орлогын төлөө бол ажилдаг. Хоршоо бол
хоршооныхоо гишүүдийн нийгэм ахуй эдийн засгийн одоо нөхцөл байдлыг сайжруулах, тэрэн дээр нь тусал дэмжих илүү одоо нийгмийн чиглэл рүү ажилтдаг ийм байгууллага. Тийм учраас энэ ажилгүйд ядуурлыг шийдэхэд бол хоршоо хамгийн чухал юм а гэдэг одоо нүүбэсүүлэл үзэж байгаа. Тэгээд энэ хүрээндээ бид нар бас энэ хоршооныхоо хөтөлбөрийг баталсан байгаа. За нийтдээ бол нэг Монгол улсад бол нэг 4377 хоршоо байна гэсэн 2018 оны бол судалгаа гарсан. Бид нар хоршоонуудад бол бас үнэлгээ хийсэн 18 онд. Тэгээд энэ үнэлгээнд дээрээ үндэслээд энэ хөтөлбөрөө боловсруулсан тодорхой бодлогуудаа бол гаргаж ирсэн. За энэ дотор бас нөгөө хадгалам зээлийн хоршоо маань ороо явдаг байгаа. Гэхдээ хадгалам зээлийн хоршооны бол хяналт бодлого нь бол илүүтэй санхүүгийн зохицуулах хорон дээр явагддаг. За ингээд энэ хөтөлбөр батлагдсанаар бол мөн ийм одоо үр дүн гарна гэдгийг бол хүслэгтэр та бүхэндээ бас ойлгомжтой болохын тулд харуулсан байгаа. За мөн ахуй үйлчилгээний салбарыг хөгжүүлэх хөтөлбөр гэж байгаа. За ахуй үйлчилгээний салбар бол та бүхэн маань мэдж байгаа. Монгол улсад бол хуучин одоо тогтолцооны үед бол нэлээд хөгжсөн бүр салбарын яам хариуцдаг байсан. За зах зээлийн эдийн засаг шилжснээс хойш энэ салбар үндсэндээ хаягдсан. Гэхдээ бид нар бол одоо сэргээх гэж хичээж байна. Энэ маань одоо иргэдийн ахуйн одоо боловсрал соёлыг дээшлүүлэхэд бол маш ач холбогдолтой. Одоо халуун усны газар үсчин гээс эхлүүлээ тийм ээ. Хувцас засвар гэх мэт. За энэ хөтөлбөр юм бол төсөл хэлбэрээр байгаа. Бид нар одоо дараагийн 7 хоногийн засгийн газрын хуралдаанд оруулахаар ажиллаж байна. Амжуул оруулна, амжихгүй бол тэрний